За энэ өдрийн мэндийг хүргэе. Надад нэг хэд хэдэн асуулт байгаа юм. Тэгээ яг өнөөдрийн бидний нийгмийн харилцааг харахаар энэ ёс зүйтэй холбоотой асуулт нэлээ одоо хүнд байдаг. За тухай бол одоо 5-6 сарын өмнө шударга өрсөлдөөний зохицуулах одоо юуны дарга байсан нөхөр өөрөн телефоны оператор компаниудаа торгол торгож жагод. Тэгээ өөрөө нэг компанийн захирал нь болоо очиж суучиж байгаа. Энэ бол яг л адилхан кейс байхгүй. Одоо ингээд энэ дээр харах юм бол татрын байцагчаар ажиллаж дуршлахтай гэж байгаа. Тэгээ нөгөө компанийн бүх нарийн мэдээллийг авна. Тэгээ эн чинь эргээгээд тэр компаниг нөгөө мэдээллийг алдах, мэдээлэл нь худалдах, дарамтчин шахалтанд оруулах ийм асуудал үүсвэл ямар хариуцлага үүлэх? Зөвхөн тусгаа зөвшөөрлөнд цуцлаад хайчаар харагдаж байгаа байхгүй. Манайд бол одоо энэ манайхаас бусад орнд бол шударга өрсөлдөөний нөхөр ингээд торгож жагод өөрөө нэг компанийн захирал нь болоод очичвал эрүүгийн хариуцлагатай байхгүй юу? А манайд бол ингээд алга ташаад баяр хөөрөөд ингээд томилгож л байна л да. За өнөөдөр одоо яг энэ хууль орж ирлээ юу? Үгүй ээ зөвлөх үйлчлэг үзүүлэх юм байна. Тэгээ асуудал нь юу болох вэ гэхээр эн чинь тэгээд нөгөө компаниуд бүх нарийн мэдээллийг аваад тэгээ одоо яа гэв нөгөө компаниас шантаашилт юм эсвэл илүү торгуулт юм уу ингээд тэгээ эргээгээ тэр хүн нь өөрөө татрын байгууллагад 10 гаруй жил ажилласан туршлагатай гэдэг нь өөрөө татрынхантай бүгдээрнтэй нэвц сүлжээт түүнийг жишээл өгөх гэж байгаа байхгүй. Тэгээ тэр компаниуд бүгд нь эрсдэлд орулж шүү дээ. Зөвлөгөө өгч байгаа компаниудаа эрсдэлд орул. Энэ дээр ямар нэгэн эргээгээ тэр зөвлөх үйлчлэгээ үзүүлж байгаа этгээд тэр хуулийн хариуцлагын асуудал юу яах вэ гэдэг тод маш тод оруулж өгөх. Өрсөлдөөн үүсэхгүй байх. Мэдээлэл чанд сахиулах. Ёс зүйн маш өндөр хэмжээнд барьж явуулахгүй та нар эн чинь зүгээр шантажны хууль батлахч шүү. Энэ асуудлуудаа энэ эрслүүдээр нь юм яаж харж байгаа юм бэ? Энд дэр нэг мэдээлэл өгнө. А 3 дахь асуулт болохоор энэ зөвшөөрөлтөд холбоотой хэсэг ороод ирсэн байна л да. Булган туяасад зөвшөөрлийн ажлын хэсэгт бас жил гаруй хугацаанд шитгтэй ажилласан. Тэгээ одоо зөвшөөрлийн хуулиар бол энэ засгийн газрын дэргэд байгуулагдсан төр хувийн ишлийн хамтарсан үндэсний зөвлөөр хилцүүлэгдсэн байх ёстой. Салбар компани одоо яг тэр салбарын буюу аж ахуйн нөхцөдийн хооронд ийм зөвшөөрөл байгаарлахтай эсэх хилцүүлэг хийцэн байх ёстой. Тэгээ ийм юм юу ч харагдсангүй. Нэг хуулийг батаа нөгөө хуулийг зөрчөөд яваад аймаргүй байна. Зөвшөөрлийн хуулийг мөрдөг болохын тулд одоо эн чи бүх байгууллагуудаар би одоо хичнээн чуудаа ална гэж хэлж байна. За энэ 3 асуулт дээр хариулт тавьчихмаар байна. За хэн хариулах вэ? За болгон туяа сайдсаа хариулна. За ганхын гишүүний хэлж байгаа үнэ. А ганхын гишүүн нөө нийтийн албан ашиг сонирхлоос албанд ашиг сонирхлоос сэргийлэх хуулийн 21-р зүйлд албан тушаалаас чөлөөлөгдсөн дараах эрхэлж болох ажлын хэлийн хязгаарлалтуудыг бас тавьсан байдаг. Үүн дээр 21-1-дэр албан тушаалт нь албан үүргээс чөлөөлөгдснөөс хойш 2 жилийн хугацаанд ашиг сонирхлын зөрчил үүсч болох дараах үйл ажиллагаа явуулахыг хориглоно гэд 21-1-1-д урд гүйцэтгэж байсан албан үүрэгтэй холбоотой байсан аж ахуйн нэгж байгууллагад ажиллах 21-1-2-д урд ажиллаж байсан байгууллагатай гэрээ онцгой нөхцөл бүхий хөдөлмөрийн гэрээ байгуулах, тухайн байгууллагаас олгодог зөвшөөрлийг хүсэх, 21-1-3-д урд ажиллаж байсан байгууллагын өмнө альваа хувийн хуулийн этгээдийг төлөөлөх гэд ийм байдлаар нийтийн албаны тухай хуулинд бол бас зохицуултуудыг нь тусгаж өгсөн байдаг. За яг бид нар мэдээж манай бас тэтгэврийн нас юу вэ? Зарим одоо салбраас бол бас нэлээдгүй их тэтгэврт гарч байгаа эдгээр хүмүүс өргөжлүүлэн өөрийнхөө мэдлэг туршлагат үндэслэн ажил хөдөлмөр эрхлэгэл бид нар 100% хорих бол бас энэ бол хөдөлмөрийн хүний хөдөлмөрлөх эрхэнд бас нөгөөдөлтэй халдж байгаа асуудал. Харин таны хэлж байгаа яг ашиг сонирхолтой байхын эсрэг байх хэрэгтэй гэдэгтээ бол санал бол нэг байгаад амаа. За ер нь бол яг хөө энэ бас нэлээ нарийн зүгээр санхүүж болгон татврын мэрэгчэн зөвлөх байж чаддггүй. А тэгэхээр энд ажиллаж байсан одоо татврын албанд ажиллаж байсан хүмүүс энэ чиглэлийн бас зөвлөх үйлчлэгээ үзүүлээд явах боломжтой юм а. Харин эндээс гарч байгаа хүн болгон одоо өмнөх ажил албан тушаалаа ашиглаад ингэж дээ гэж бас харж сараа болохгүй юм а. Бид нар яг хөө энд өөрчлөлт оруулж байгаа бас гол шалтгаан нь 2020 оны 1 сарын 1-ээс хэрэгжиж эхэлж байгаа татврын багц хуулинд ялангуяа жижиг дунд бизнес эрхлэгчид маань жилд ганцхан удаа зарим нь хагас жилд ганцхан удаа
тайлангаа мэдээлдэг өгдөг болсон, тайлхиндаг болсон. За үүнтэй холбоотойгоор өөрөөр хэлбэл аж ахуйн нэгжүүд заавал нягтлантай байж тайлгнах энэ хэрэгцээ шаардлага нь багассан ч дээ нөгөө талдаа татвар төлөгч болоод бүртгүүлээд явж байгаа. 90% нь татврын хөнгөлөлт чөлөөлөлт 1% нь татвар төлж байгаа аж ахуйн нэгжүүд байгаа. Тэгэхээр эдгээр аж ахуйн нэгжүүдэд татврын мэрэгсэн зөвлөх үйлчилгээ за санхүү тайлгийн санхүү тайлгийн гаргадаг татврын зөвлөх үйлчилгээтэй бүгний байгууллагатай хамтран ажиллах зүйтэй юм аа. Тэгэхээр энэ байгуулгын хууль эрх зүйн орчин бид нар сайжруулж хариуцлагажуулах даатгалтай болох гэдэг ийм эрх зүйн орчнуудыг бид нар одоо сайжруулж чатар гишүүн гэдэг ингээд гишүүд тусланд одоо хуулийн зохицуултыг тусгаж өрж өргөн барьсан юм. За хасуурын гай гишүүн тодруулжсан 1 минут. Манаас бусад оронд бол зөв маргач одоо мэрэгсэн нэхэн бодгчийн үнэлэх гэж байр байдаг. Манаас бусад оронд бол мэрэгжлийн одоо CPF гэж янз янзын одоо үнэлэхүүд бас олгож идэг. Уг тиймэрхүү байдлаар шаарлаа тамаар байгаа юм аа. Бид нар ингээ хууль хийхэрэг дандаа яг л төрийн нүдээр харж хууль хийдэг байхгүй. Яг л тэр хувийн хөвшилт нь ажилсан зовлон зүтгүүрийн мэддэг үнэ энэ хуульд оруулж ажилуулж энийг нь харж сонсдог утга болооч. Ингээд энэ хууль чи хэрэгжиж эхлэхээр яг саний ярьсан зовлон үүсэн шүү. Цэрэг цагдаад ажиллаж исэн хүмүүс тэр өмгөөлөг чихээр эргээгэл нөгөө хамгаалж байгаа үнэл хохироодаг шүү дээ. Энэ талаас юм аа харж ямаар байна аа. Энэ хууль мөлөө яг тэр талаас нь хардаг юм байна аа. За гүшүүд асууд асууж хариулт авч байна. Байнгаар оруулалт гаргасан зарчмын зөрүүтэй саналын томилоор санал болт явуул. Зарчмын зөрүүтэй 24 санал байгаа. За санал хураалт үлж байгаа хооронд ер нь тэлмүүний чинь нэг нөөтийн талаар над мэдээл өгнө гэд ууцна гэдэг чинь тэгэд байхгүй байгаа юм. Чиний ийм асуулт нэрвэлээ л та. Одоо энэ жилийн 24 оны нөөтөд буцаа олголт нь 430 дэрэм дөрөг төлөвлөсөн байна тийм үү? Нөөтөөс олох нийт орлого 4.5 их найд мөн үү? Мэдэж байна үү чи? Хуулиараа 20% буцаа олголтонд зарцуулах ёстой юу? 4.5 их найтаас тооцвол 900 дэрэм байгаа үз. Та нар 430 дэрэм төлөвлөсөн байгаа үз. Тэгэхээр энэ чинь хууль төрчихөж байгаа юм шүү. Буцаа олголтыг нэмэгдүүлэх боломж байгаа юм шүү гэж би авах гэж хэлэх гээд байна. Энэ тооцоос улаа гаргаж тэнцэлцүүлээрэй заая. Таван сагч зүгээр ингээ хатуу тоогоор ингэж бодож байгаа. Хуультайгаа нийцүүлж бид нар шаардлага тавина. Хоёрдугаарт нь бол далд эдийн засаг татварын баа цорыг өргөтөх энэ үнийн өсөлт ард иргэдийн амьдралын хамгийн хүнд болчиход байгаа үед энэ эдийн засгийг тэлэх талд эдийн засгийг илүү болгох татварын баа цорыг өргөжүүлэх тэгээ бүх хүмүүс нөөцөс чөлөөлөд байгаа одоо бүгдийн нөө төлөвч гэхдээ нийтлэрийн нөөтийн хачаалыг бууруулах ийм бодлогыг боловсруулах танилцуулмаар байна. Энэ чинь жинхэнэ эдийн засгийг төлөх либералчлагтай чалуугдж гарч ирж байгаа л шүү дээ. Энэ дээр татварын мэрэгсэн зөвлөгөө өгдөг энэ үйлчлэгч юм бол харин одоо энэ алтан заяа татврын мэрэгсэн зөвлөх нийгэмлэгээр хэлэгч нар бол судалгаа хийгээд энэ ямар болцоо байна гэдгийг бодтой гаргаж танилцуулмаар байна. Алтан заяа. За зарчмын зөрүүтэй саналын томилоор санал болгох явуулна. Татрын мэрэгчлэн зөвлөгөө